Даяараа сайн байцгаана уу? Би Шилингон аймгийн Шодоогоо чаан гишүүнээ Баянжод байна. Одоо яг Өвөр Монголын Тэралан мал аж ахуйн танилцуулагчийн оролдоонд оролцож байна. Тэгвэл би нутаг орныхоо гол гаралт болох мах чагайдаг нь танилцуулъя. Чичгээр аргадуулан налийсан чилгэр нөмөн талын минь өвс бүхэн нөм, ус болгон аршаан байдаг учиртай. Энэх он шимлэг бэлчээрт үржин төлжсөн мал сүргийн минь мах болон сүү нь эрүүл мэндэд бэлчилдэг чихвэр идэн гэдгийг бид юун андах вэ? Улаан чагаан эдөнөн хоол хүнсэндөө жөвөр тохируулан ашигладаг өв уламжлалаа сэргээн мах чагаан эдөнөн жах дэлгүүр зохицон бүтээгдэхүүн болгон голдгийн утга чанар өнөлөө. Уламжлал ба шинэчлэлийг уягдуулсан чоо шинэ бүтээгдэхүүнээ та бүхэнд хүргэж байна.